Ой, бүр нүдэн дээр гарч ирдэг болоо юу? Ой, нүдэн дээр гарч. Уу! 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 Би чамаа хитэн нэгцэд алах юм бол ална гэж хэлээ өстэй. Дөнгөж сая загас шарчлаа. Шарсан загсаа идээд өнөө өглөөг ухтыя да. Уу, сайхан цадж байна. Ястаа сайхан садж байна. Barrel shark du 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 barrel shark du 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 town letrin shark town letrin shark du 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 дахиад нэг нь town letrin shark модоо сайн цоглуулах хэрэгтэй. Өнөөдөр орой болохоос өмнө хөдөлөө сайн хөдөлмөрлж авах хэрэгтэй. Тэгэхэд нэг өө яа ёо ёо марцсан биз. Аа дата хэвэр ой ой baby shark пластик бүгд дуусчлаа. Е, планк байхгүй. Яана. Оо, shit. Тавцсан байхгүй одоо яана. Энэ захсыг акулик барих гэж үтхүү. Маа. Таадгүй мэнэ. Энийг яаж авах вэ? Оо, fuck. Хүлэг онгоцныхоо заллаг. Буцаагаад явуул. Эт. Яа, бэлгэ, бэлгэ. Акулин тацуулмааргүй. Надаа нэг л мод хэрэгтэй байна. Тэгвэл би татдаг юм аа. Аа! Бэлгэ! Йоо! Йоо, ашгүйтэй. Татдаг юм хийж чадлаа. За одоо хөлгийн жолоогоо буцаагаад явуул. Титаник руу яв. Аяллаар очиж үзцгээе. Юу болж байгааг нь очиж харцгаая. Юу байд юм бол доо ер нь. Акулик одоо амар хуурна. Ээшээ нэг зах шидэл. Акулийн загсыг нэдэх гээд ирж магадгүй төнгөтөн биш шүү тийшээ гүн. 1 2 3 одоо. Яа, оо эн чинь гэхдээ ямар хэрэгтэй юм бэ? Хөө эн чинь юу вэ ой? Оо юу вэ мөргөлдөөн болж байна. Титаник сүнж байна. Мөсөн уултай мөргөлдлөө. Кодред, кодред, аюул учрлаа бид нарт. Энэ ямар учиртай юм бэ? Тэр дээр байгаа юм авах хэрэгтэй болов уу? Өө тийм шүү. Пүү, дотроос баг юм гарч ирж байна. Тэнийх олон ч юм биш. Гэтэ ховор юмнууд гарч ирж байна. Болт, молт гинэ. Аа, тэр дээр нэг байгаа юм авдив биш үү? Ийш орж. Амжилттай, амжилттай. Одоо буцаад явъя. Ингээл л яжгаа өсчих юм. Загс ярахас. Хэ? Ямар нэг загс гарч ирээд надад идүүлээч. Далаан эзэн минь надад загс харьлаач. Би яг өсөж өгөх гээд байна. Оо, баярлалаа. Далаан эзэн минь надад дахиад загс харьлаач. Би жоохон давраад байна. Баярлалаа. Энд түмэс аам шүү дээ. Йой! Surprise motherfucker. Наад юу өгдөлөө энэ надаа чад байхгүй штэ яана э гойч штэ анда гойч штэ ю түй чор зэ нэг цаг чамайг алдгал юм бол чамайг ална да би накулыг тижээд штэ юу ингээ намайг дагаад байгаа штэ тижээвэр акул гэхдээ яг намайг жоо итгэл идэг л та тэрнээс бус талаараа бол манай тижээвэр акул юм байгаа манай материал ид бараанууд ч ирж ин да урдаас орж ирдэм манай ю Я дунаад байна. Эе манай тижээр аквал наа идчихгээл энэ тэр энийгэл харда. Цааш явж ихт энийгэл энэ ончл жоохон бүтлгөөцсөн чи жоохон энийгэл. Энэ мэдж байгаа. Энэ намайг идэхээ мэдж байгаа. Энэ зүг болгоч намайг идэхээ мэдж байгаа. Би энэ идэхгүй гэж мэдж байгаа. Энэ зүг бол хоёр зүг болгоч би нэг яг их мэдж байгаа. Ма! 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 Эм аквал бүр их гимдэлттэй энэ таа уу. Хонс нарж байгаа алчхансан да болдгоо юм чанг алчхансан да гал хөөх гэж юу чис арын хийгээд үзье гэхдээ энэ арыг хийгээд дээр нь унтчих нөгөө акулан гарч ирээд намайг идчихүүл жоохон таагүй л байхах гэхдээ оролдод үзье яа хаана унтхой гэхээр жоохон за энд унтах юм бол намайг мэдээж акулан гарч ирээд алаад идчихнэ ой ой эргүүлж болд юм шиг ёо машин машин За ингэсэй л унтчих та. Ингэсэй л. Йоо, lay down. Өглөө олцсон байгаасай.
Yes. Тийм ээ. Өнөө өглөө шинэ өглөө. Е хүүдээ удаас ирсэн чинь ам цагсан байна. Миний хонцор аяг энэ байна. Е унтах чинь та бас балаа чим шиг юм байна. Би чанг тижээдэг байж болно. Гэтэ хизээ нэг алан шүү. Юу вэ? Quadrant, Quadrant бид нар аюулд учрлаа. Далайн хар шуурга, далайн хар шуурга. Юу хийх хэрэгтэй вэ? Сэлүртгүү. Юу вэ? Энэ сэлүрт нь ажилт юм уу? Оо, үгүй ээ. Ингээд бид нар сүнлөө гэж юу? Ингээд далайн агуу далайн дээрэмчний 90 үе энд хүрээд дууслаа гэж юу? Бид нар хар шуурганд орсон байна. Бид нар энэ гацалтаас гарах хэрэгтэй. Сэлүртэдэг доор акул явж байгаа. Манай далайн тижээвэр акул Сэлүртэдэг. Эх, яа хүүтэй. Эм мэдж байгаа энэ авга алхаж байгаа мэдж байгаа энэ зүйлээр мэдж байгаа. Сэлүртэдэг. Ой ой. Оо, үгүй ямар ч юм шинэ ачаа мачаа биднэрт олдохгүй байна. Шинэ мод энтер олдохгүй байна. Энэ чигээрээ бид нар үхэх юм гэж юу? Үхмээргүй байна. Оо, үгүй нурах нэ. Оо, үгүй. Манай далаа давцсан юм. Манай давцсан чигтээ манай хөлөг онгоц яаж ийна? Сэлүртэд бай, сэлүртэд бай. Ахмад Грэмигийн усан онгоц юм амархан живх учиргүй дээ. Оо, үгүй. Загсаа шарах гэсэн боловч манай загс шарагдаагүй байна. Ягаад гэвэл бид нэр түлх мод алгаа. Энэ ингээд төгсгөл юм гэж юу? Мод харагдаж эхэллээ. Тийм ээ, энэ аварлуу. Модтой болсон. Загсаа шарах боломжтой боллоо. Усаа буцалгаж уух боломжтой боллоо. Ашгүйтэй. Ашгүйтэй. Ой, бүр нүдэн дээр гарч ирдик болоо юу? Ой, нүдэн дээр гарч. Хөө! Хөө! Воо! Би чамаа хитэн нэг цагт алах юм бол ална гэж хэлээ өстэй. Ой! Бацаа минь. Ой! Ой! Baby Sharka. Ой! Baby Sharka. Чамтай. Ой! Гүр өглөө. Оо хүлээж чараа манай цай. Махцахын авч бол түн бахта. Хөө! Ой, манай цай хүлээж чараа чодо матэ. Минна-сан. Чодо матэ. Тотахгүй л ахгүй юм чинь би ингээд сэлээд юм уу олборч юм шүү. Оо би. Акулын юм авцсан мэт. Акулын толгоо болгоод олчих. Эний хараа. Акулын толгоо. No more акул. Оо бид нар тэг юунаас гарцсан байна. Тийм ээ эргчлөө. Далайн шуург хамаг хүн хэцүү цаг үед тойн үлдчихтэй залуусаа. Акулыг алсны баяр. Тижээвэр амтна алаад идчихлээ. Яах вэ? Тижээвэр амтна алаад идчих та нар яах вэ? Энийг тэгт яад юм бол. Оо энийг ус идэх юм шүү. Шарж идэнэ. Акулын юм хамстаа харагдчих шүү. Амт яваа цагт акулын юм хаас идэх цаг эрдгэл юм байна. Энийг барьчих юм бол аль зүг рүү явж байгаагаа амхан мэдж болно. Одоо бид нэг аль зүг рүү явж байгаагаа харахтай мэдрэгдэм хэцүү. За хоёр мод. Come on. Хоёр их хөвжөлтэй моднууд харагдаж байна. Thank you. За одоо энэ стримерээ ажиуд нь жигэрч. Йе. За цааш явж байгаагаа яаж мэдхэ? Энэ зүгээр салхины зүг баримжааг л гаргаж байгаа юм шүү. Урд зүг мөгөл гаргаж байгаа юм шүү. Тэгээс мэдхгүй. Энэ акулны мах болж гинөө. Энийг л хүлээж тисэхгүй. Сайхан ус буцлагдсан байгаа нэг. Оо юу вэ? Дахиад акул гараад ирлээ шүү дээ. Оо. Найдсан юм болов уу? Хүшээ өгч юм. Хүшээ өгч юм байна. Авенжер юм шиг байна. Акулны мах ямар удаан болж байна. Бүр өсөөд тах. Хүш гэж. Орой болж энэ да. Өнөө шин энэ акулныхаа махыг идчихээ сайхан унтчихээс. Оо юу вэ? Юу дуусчихлээ. Миний мод дууссан байна. Мод дуусны улмаас гал унтарсан байна. Гал унтарсны улмаас би акулныхаа махыг идэж чадхаа болсон байна. Мод. Акулныхаа махыг идчихсэн. Е. Алуу. Планк тавьчих. Тэгээд нэг юугаа пластик хүүхнээс нэг хийгээч яваа тийм билгүүтэй. Аа нар гайхалтай жаргаж байгаад үнэхээр талрах чинь өнөө өрөг яг надад л зориулсан юм шиг бүтээж байгаа бурхандаа баярлалаа. Хай. Хоолныхаа төлөө залбирч мэлбэр гэдэгс. Акулын мах болсон байна. Амталж үздэгэй. Пуу ямар их нэмдэм юм. Амталж хамхаж байгаа. Үнэхээр амттай байлаа.
Догбуги идчихлээ. Акулны махаар догбуги гээдчихлээ. Халуун догбуги. Энийг ийш нь чиглүүлээрэ. Арал дээр очиж нэг хоноглох болно. Тийм ээ. Бид нар ирлээ. Энийг мөргөөд зогс. Мөргөөд зогс. Аа. Аа. За бийшэ гарчаад дэрий. Овш. Бийшэ яаж гарах юм бэ? Йоо, нөрэмэр аяварч ийн ав. Гэсэн ч үл чаднам. Нөгөө талаар нь гарцгаая. Йоо! Йоо! Болооч, болооч, стоп! Гацчихин, болооч. Болооч, болооч. Болооч. Йоо, зевсгээ хийе. Энэ дотор юм авч олдчих шиг байна. Тэр мэрийг авч олдсон юм шиг байна. Йе, өссөн байна. Айл мах хурдан болооч. Оо, болчлаа ш. За, энэ мах идчихэд. Йоо, йоо. Ямар ихээр нэмдэм бэ? Үнэхээр гайхалтай. Далайн акулны мах бол үнэхээр амттай байт юм шиг байна. За, за, тэгээд энэ удаагийн дугаар энэ хав түрээд ингээд дуусч байна. Өнөөдрийн дугаарт аванд байсан баярлалаа. Эрүү энэ цуврал таалагдсаж байгаа бол лайк дараж дэмжээрэй. Эрүү намайг subscribe дарддаггүй бол бас subscribe дараж дэмжих боломжтой. Тэгээд баяртай. Дараагийн дугаар дээр болоод бусад бичлэгүүд дээр уулзцгаая. Баяртай.